Дэлгэрэн мөрөн инженерийн компани инженер Атханбат байна. Манайх Мишель Эрсетенс Орос улсын төсөл дээр долоон механикийн ажлыг гүйцэтгэж байгаа компани байна. Долоон механикийн ажлыг Герман улсад үйлдвэрлэгдсэн. Дампас брэнд болно. Грунтес брэнд насосоор тоноглосон. Тус ажил нь зураг төслийн дагуу олон улсын стандарт шаардлага хангасан. Чанарын өндөр түвшинд хийж гүйцэтгэсэн. За өмнө нь манай компани Ашил Construction болно. Улаанбаатар хотын банкн дээр долоон механик болон дотор системийг багсарж байсан 12 жилийн туршлагатай компани юм аа. Шилжих бүхнийг нэгтгэн Мишель Residence.